Хүүхдийг шийтгэх нь өөртөө итгэх итгэлгүй, өөрийгөө үнэлдэггүй хүн болгодог. Амьдралын хамгийн энгийн асуудлыг шийдэхдээ ч хүн дээр тусгаж авдаг олон хүмүүсийг би мэднэ. Хүнээс хэрэгтэй зүйлээ гуйх, юу хүсж байгаагаа дуртай дургүйгээ хэлэхэд тэдэнд хэцүү байдаг бөгөөд хүмүүс тэднээс юм гуйвал үгүй гэж хэлэхээс тэд эмээдэг. Нэг найз маань л гэхэд гэртээ баймаар байдаг ч ажлынх нь тэрнийг юу гэж бодох бол цуг гарыг ихтэн яаж үгүй гэж хэлэх вэ гэж санаа зовсноос болоод ажлынхантайгаа ойр ойрхон шоводхад хүрдэг. Ийм зан чанар хүүхэд байхдаа өөрийгөө үнэлэхгүй болсноос болдог. Бусад хүүхдүүд санааг нь байнга шоолж доош нь хийж, эцэг эх нь хүүхдийнхээ бодол санаачилгыг анхаарахгүй байх зэргээр хүмүүст хүлээн зөвшөөрөгдөхгүй байх нь хүүхдийг өөрийн бодол, чадвар, чадамжиндаа эргэлцэхэд хүргэж, насанд хүртэл өсөж хөгжөхөд нь нөлөөлж байдаг. Гэр бүлийн харилцаа нь бидний ирээдүйн бусад харилцааны суурь болдог. Хайр халамжинд дунд өссөн хүүхэд айж эмээхгүй тайван байдаг нь тэднийг гадаад ертөнцид өөрийгөө итгэлтэйгээр илэрхийлэх чадвартай болгодог. Ойлголт нь ингэртэй тэврэх, энийхт нь тэврэлдэх зэрэг энгийн биеийн хөдөлгөөнөөр тэднийг аргадаж, урамшуулж байна гэдгийг хүүхэд мэдэрч чаддаг. Эцэг их хүүхэдтэйгээ хэрхэн харьцаж байгаа нь тэдний ертөнцийг харах өнцгийг тодорхойлж байдаг юм. Хүүхэд бүхэн гэр бүлдээ хүлээн зөвшөөрөгдөж, айх аюулгүй, ямар ч болзолгүйгээр хайрлагдахыг хүсдэг. Гэвч олон хүүхэд багадаа ийм анхаарал халамж авч чаддгүй өсдөг учраас эцэг эхүүд хүүхдээ өөрийгөө үнэлдэггүй хүн болгодог. Нийтлэг дөрвөн алдаа юу болох? Мөн хэрхэн тэднийгээ ирээдүйд эрүүл, аз жаргалтай, илүү амжилттай хүн болоход тусалж чадах талаар тайлбарлаж өгье. 1. Үгүй гэж хэлүүлэх. Ялангуяа хүүхэд хүсэл мөрөөдлөөсөө шантрах үед ихэнх хүүхэд ямар нэг онцгой ажил мэрэгжил, гайхалтай том зорилгод хүрэхийг хүсч тэмүүлдэг. Хичнээн хийсвэр тэнэг зүйл байлаач хүүхдүүд эцэг их нь мөрөөдлийн дэмжин гэсэн хүлээлттэй байх нь хэвийн зүйл. Хүүхэд дотроо гүм мөрөөдснөөр мөрөөдөл нь биелэхгүй ч байж магадгүй гэдгийг мэддэг. Шууд ил хэлхийн оронд хүүхэд өөрийн санаагаа хайж, мөрөөдөл нь биелэх хэсгийг өөрөө олж мэдж чадах үйц өөртөө итгэх итгэлийг төлөвшүүлэхэд эцэг их туслах хэрэгтэй. Хүүхдүүд чи чаднаа, юу ч болсон бид нар байгаа шүү гэсэн үгийг эцэг ихээсээ сонсохыг хүсдэг. Ердөөл энэ шүү дээ. Юу ч байлаа гэсэн эцэг их чинь чамд итгэдэг, дэмждэг гэдгийг сонсохтол хангалттай байдаг. Гэвч эцэг их нь тэднийг өөр замаар явуулах гэж шахснаас болж, хүүхдүүд жаахан байхтаа л мөрөөдлөө орхих нь их байдаг. Аав ээж хоёр надад итгэхгүй бол өөр хин итгэх юм? Надад гэрийнхэн л байхгүй бол би нэг ганцаараа хийж чадахгүй юм байна. Хүүхэд чинь хамгийн хайртай хоёр хүнээсээ дэмжсэн, урам өгсөн үг сонсохыг маш ихээр хүсж байгааг зүгээр хараад байх гэж үү? Хүүхэд чинь хүсэл мөрөөдлөөр дүүрэн байхад тэрнийн дэмжиж зоригжуулах үгүй юу гэдэг танаас л хамаарч байна. 2. Эцэг их нь тоохгүй байх. Ийм нэг жишээг авч үзээ л дээ. Хүүхэд нь сургуулиасаа ирээд ээжтэй ингэж хэлж, "Ээжээ, өнөөдөр дуу хөгжмийн хичээл дээр ёстой гоё байсан. Багш намайг төгөлдөр хуурандаа сайжирч байна" гэж хэлсэн юм чинь. Ээж нь ингэж хэлж байгааг нь тоолгүй юмаа эндүүдсээр л охин руугаа дараа нь харахтаа, "Явж хичээлээ хий. Дахиад муу авсныг чинь хармааргүй байна шүү" гэж шаардлаа. Хэлэгч үг алга, харж байгаа биз? Охин чинь танаас сайхан үг сонсохыг ингэтлээ хүсж байхад гаргасан амжилтын тоолгүй, алдааг нь сануулж байна. Хүүхэдтэйгээ яаж харилцсан, тэр чинь тэднийгээ өөрийгөө хэрхэн хардаг хүн болохот нь нөлөөлж байдаг гэдгийг ойлгох нь маш чухал байдаг. Харин бодит байдал дээр эцэг эхчүүд ажилдаа дарагдаж, өөрсдийн хүсэл хүлээлтээ хүүхэдтэй тогох нь засаж болшгүй хор уршиг дагуулдаг юм. Амьдралаас хит хол зүйл хүүхдээс хүсснээр тэрэнд нь хүрч чадаагүй улмаас өөрийн чадвартаа итгэхээ больдог. Тийм хүүхдүүд хизээч хүсээгүй зүйлээ хүчээр хийж ирснээ ихэнхдээ өсөж том болсныхаа дараа мэддэг. Ингэснээр сэтгэл хангалуун биш, бие даах, шийдвэр гаргах чадвар сул хүн болж төлөвшдөг юм. 3. Хүүхдээ бусад хүүхдтэй харьцуулах. Чи энэ хажуу айлын охин шиг байх хэрэгтэй шүү дээ. Дүүргийн олимпиадад төрүүлсэн гэж байна. Зарим эцэг эхчүүд хүүхдээ бусад хүүхдүүдтэй харьцуулснаар хүүхэд нь тэднээс үлгэр дуурайлал авна гэж боддог. Энэ нь хүүхдийг өөрийгөө үнэлэхгүй болгодог нь батлагдсан зүйл юм. Чи найзууд шигээ байх хэрэгтэй шүү дээ. Чи яхаараа ах шигээ байж чаддгүй юм бэ? Гих зэргээр хүүхдийнхээ чадварт эргэлзснээр тэдний өөрийгөө үнэлэх үнлэмжийг бууруулж, би сайн чадахгүй юм байна гэж бодоход хүргэдэг юм. Хүүхэд бүхэн адилгүй. Хүүхдийнхээ онцгой талыг олж харахын оронд үл тоох сонголтыг та өөрөө хийж байна. Энэ бол таны хүүхэд гэдгийг санаж ухаарах цаг чинь болсон.
та сайн танихчгүй хүүхдийг магтаж болно. Харин өөрийн чинь хүүхэд яхав? Сул тал дээр нь анхаарахын оронд сайн чаддаг юмэн анзаарч дэмжиж байх хэрэгтэй. Хүүхдийнхээ өөрийгөө үнэлэх үнлэмжийн дээш нь татна уу, доош нь унгана уу таны л хэрэг. Хүүхэд өсөж хөгжих тусам эцэгхийнхээсээ хайрлагдсан, хамгаалагдсан мэдрэмжийг авах анхаарал халамжийг хүсдэг. Хүүхдийнхээ онцгой талыг олж тань, бас талрах. Хичээл зүтгэлийн үнэл. Хийж байгаа зүйлийг магтаж, хамгийн сайнаараа хийхэд нь урам өгж байх хэрэгтэй. 4. Тэдэнд таал хэрэгтэй байхад хүүхдээ шүүмжлэх. Алдаа гаргах нь хүүхдийн өсөлтийн чухал хэсэг. Хүүхэд байхдаа бид шин зүйлийг оролдож, шин газар очиж үзэх зэргээр өөрийн чадвараа сорих дуртай байдаг. Гэвч юм бүхэн хүсснээр болохгүй. Нүрээрээ унах үе ч байдгийм. Эцэг их хүний хувьд таны хийх ажил бол хүүхдээ унахт нь хамгаалах бүс шиг байх хэрэгтэй. Хүүхдээ аюулгүй байлгах нь таны үүрэг. Энэ удаа юуг буруу хийсэн, дараа яавал илүү дээр хийж чадахыг зааж өгөх хэрэгтэй. Даанч эцэг эхчүүд ихэвчлэн уура барьж чаддаггүй сөрөг байдлаар асуудалд ханддаг. Хүүхэд чинь санаандгүй таны хайртай варыг хагалчих бол салгалсан юм болгоомжтой байхад яадгийн, юу хийснээ хардаа гэж хагартлаа уурлаж хашгирдаг. Гэхдээ ингэж гал дээр тос нэмэх хэрэггүй байдаг. Хүүхэд чинь ямар буруу юм хийснээ мэдээд аль хэдийнэ гэмшиж байхад дээрээс нь таныг хашгираасаа гэж лав хүсэхгүй. Ийм үед ээж нь за зүгээр дээ гэж тайвшруулаасаа гэж хүүхэд хүсдэг. Тиймээс дараа та ийм байдалд орвол хашгирахын оронд зүгээрээ хоёулаа хамтдаа цэвэрлээ, гараа хагархаанд зүсвээ гэж тайвнаар хэлээрэй. Хүүхдээ чинь аюулгүй байдал хагарсан ч бай үгүй ч бай ямар ч материаллык зүйлээс илүү чухал шүү дээ. Хүүхдийнхээ амьдралд эцэгийнх нь нөлөөлж болох өөр зөндөө олон арга замууд байдаг. Гэхдээ дээрх хэдэн зүйлийг л тогтоогоод аваарай. Хар бараан өдрийн зөөлнөр гэрэлдүүлэх гэрэл нь байгаарай. Хинч итгэхгүй байхад та тэдэндээ итгэх хэрэгтэй. Амьдралд нь юу ч тохиолдсон гэсэн та тэднийхээ ард байна гэдгээ ойлгуул. Хүүхэд бол хүнд ирж болох хамгийн нандин бэлэг гэдгийг санаарай. Аав ээж нь байна гэдэг тэдний хувьд хамгийн чухал хүмүүс шүү дээ. Тийм болохоор хүүхдүүдээ маш ихээр хайрлаж, сайн хүн болохт нь туслаарай.